байхдаа би ястай том хов яри. Манай чимгээг тань штэ. Цаа чин төрсөн штэ. Төрсөн юм уу? Төрсөн төрсөн. Нөхөр чимгээтэй ийм ажилла хийхгүй байсан байл та. За тэгсэн чинь өөр хүнтэй болоод нууц амрагт олчих. Нөгөө охин нь бүр 18-тэй жоохон охин. Амар уу? Үгүй хамгийн гол нь тэр охиныхоо дугаарыг утсан дээр юу ч тэмдэглсэн байна гэж. Төрсөн. Төслийн менежер. Төсөл юм да. За төсөл юм да. Харин тэр хамгийн гол нь яаж мэдсэн гэсэн чинь нөгөө нөхөр нь яад юм. Утсан дуурахаар л төслийн менежер гэдэг дугаар залгаад идсэн байх үстэй. Тэгэл нөгөө дугаараа энийгс авахгүй болохгүй, авахгүй болохгүй гэж авч гүгээд ирсэн юм байна л да. Тэгээ орон унт болохоор нөгөө чимгээч орондоо ороод нөхрөө оролцд юм байгаа дээ. Тэгсэн чинь нөгөө нөхөр нь өстой ядраад ээ, нойр хүрээд ээ, ажил их байна мэнх байна гэсэн гинэ. Тэгж мэдсэн бэ штэ амар аа. Тэгэхэр хүүхнүүд ээ амар бодолтой ах хэвээр байна. Цаад ирчүүд чинь цаавараа юу хийж явж байгаа юм бэлээ? Тийш. Хичнээн ч төслийн менежер гэ хадгалсан байгаа юм хүмүүс. Үнэ. За, найз нь явлаа. Яасан? Надад зөндөө ажил байна. Та нар үргэлжлүүлээд тэр нөгөө шоу үзингээ нөгөө ярддаг төсөлмөсөө ярьчихгүй юу те? За ядарч байгаа. Энэрлээ. Ядарч байгаа, ядарч байгаа. Гэрт нөгөө ажилгүй агаа хүмүүс тооцоогийн бид нар хэлээс те баахан тоорт март идчих шээ. За яаж ингэж амьдрах юм? Энэ бүр сапирччээ. Энэ хөөе, сапирах цаашаа дэлв шаацсан юм байна. Showbox application-ийг татаж авах үзээрэй.